Яа, одоо тэгээд дахиад хоцорчвол бас саад. Тийм ээ ёо. Гялс такси. За, эндээс барьчих. Минийхөө эмээний такси барих гэж зогсоод байгаа юм. Уучлаарай, эмээ, бид хоёр бүр аймар яарад байгаа байхгүй юу? Үгүй, эмээн ч бас яарад аль түрүүнээс хойш энд зогсоод байгаа юм болно. Та одоо юунд яарах вэ? Үгүй, энэ тэтгэврийн хүмүүс ер нь гэртээ л байж ийн. Тийм шүү дээ, сайхан дулаахан гэр орондоо байж байгаа юу? Яа, гадуур. Тийм аа. Өө, ирчлээ сууя. Эмээ, миний малгай хаана байна? Үгүй, миний хүү тэр шуруулгандаа үзэлтэй. Ээж та энэ охины цамцыг эндүүдэхгүй яасан юм бэ? Өө, ил гаргаад тавьчихгүй гэсэн бол ээж нь эндүүцсэн байгаа шүү дээ. Миний малгай энэ биш ээ эмээ. Нөгөө булган малгай. Тэр үүдний тавиурны дээр үзэлтэй миний охин тийм л байгаа даа. За явъя, алив хурдал явъя явъя. Явъя. За ороод явчихлаа. За алив хурдлаа. За болчихлоо шүү дээ, хийж. Миний хөө малгай толгоогоо өмсөлтөг. Үгүй эмээ, таарахгүй шүү дээ. Эмээ, та явах юм уу? Яахгүй юм уу? За ир байж би чи гадаа аймар хүйтэн тэг ядаж аймар түгжрэл мүжрэлтэй та одоо явж явах замдаа бараг ядарчихна. Тийм шүү дээ. Эмээ, та гэр орно. Өнөөдөр харин гоё баяртай цай хийгээ байж байгаа ч бид нарыг ирэхээр. Үгүй, ээж нь уул нь та эцэстээ явна гэж бодоод өглөөнөөс хойш бэлдсэн. Уул нь очиж 5 3-ыг солиё л гэж бодсон. За яах вэ? Тэгвэл ээж нь байж. Та дээрээ сонин сайхан туулгаар. За явах уу? За явъя. За над чи хөгшин амьтдаг гэртээ байсан тэртэй ханиад хүрчил хүүхдүүдэд зовох. За хоол унтгалаа. Миний хөө. Эмээд энэ хитийн мөнгө аваад. За. Код нь хэд вэ эмээ? 4 тэг миний хөө. Эмээ нь харин тэтгэвэр болсон хэдэн төгрөг авах гэ. Оо эмээ. Үлдэгдэл нь 4000 л гэж гарч ирж байна даа. За. Авчиж л дээ. Миний хүн 4000 гарах уу? 4000 5000-аас л дээшээ гардаг байхаа эмээ. Тийм. За яах вэ? Баярлалаа миний хөө. Эмээний энэ картаа дээр эмийн санд оруулчих. Даралтныхаа юм яах вэ? За баярлалаа миний хөө. За зүгээрээ. Ахмад настан гэхээр л хүүхэд харж гэр сахиж тэтгэвэр авч халамж хүртдэг гэсэн хэвшгэл ойлголтоос салъя. Тэд ч гэсэн нийгэм соёлын харилцаанд тэгш оролцох эрхтэй. Тиймээс санаатай болон санаандгүйгээр ахмадуудыг хүчирхийлэхээ больцгооё.